жил ирэх тусмаа шинжлэж байгаа нь төрс зарцуулалт, хорд хүч, гээд оператрын 5 дахь дээр маш их ялгаа гарч байгаа. Төрш ол хуучин 3-9-ээс бол төрш 2 дахин бага эдэж байгаа. Камертай болсон бүх гэрэл тохиоо бүх юм өөрчлөгдсөн, давуу талтай болсон. Тэгээд суудл бодол маш зөөлөн болсон. Ажлын бүтээн сайжирж байгаа. Эвдрэл авахгүй болохоор бүтээмж өндөр болно. Тэгээд хурд сайтай. Ер нь бас экскаваторт хавцаж ажиллахад бол өндөр бүтээмж гардаг, бүтээл гардаг болохоор айгүйх даваа талтай, сэтгэл хангамж өндөр байдаг. За 395 шинэ загварын экскаватор машин маань болохоор манай компани ажилласнаас хойш цагийн бүтээл нь 600-аас 700 метр төвийн цагт бүтээлтэй ажилладаг. Төс зарцуулт нь 60-65 литрийн цагт зарцуулттай. 600-аас 700 хийж байгаа нөхцөл маань болохоор яг кадрын дэгдлээ хослуулж ажиллах юм бол 700 метр цагт 700 метр куб хийх боломжтой байгаа. За кадрын дэгдлийн давуу талууд нь гэвэл урт хугацаанд өр өгөөжтэй эдийн засгийн маш хэмжээтэй сэвдэ ажиллагаа бол номер 1 гэж үзэж байгаа юм зүгээс. Өдрөл гэмтэл багта найдвартай дэгдлээ болохоор давуу талууд нь юм болно. Манай уулуурхаан нөхцөлд бол хамгийн нэг номерт бол ерөөсөө аюулгүй ажиллагаа. Дээрээс нь чанартай, үр өгөөжтэй чухал энэ гурыг бол өдөртөө бол хангаж байгаа гэж үзэж байна. Сэлбийн нөөц хурдлал юу ажилтнаар айгүй сайн байдаг. Өдөртөө агаадаг бол харилцагч компаниудынхаа хэдэн борцыг үйлчлэгээ ямар үйлс засвар үйлчлэгээнд хийгдэхийг урьдчилж мэдлээ. Тэрийгэ бэлэн байдал нь урьдчилаад өөртөө бэлдээд ингээд харилцагч компаниудаа айгүй техникийн сул зогсоохгүй ажилтнаар дээр анхаарч ажилтдаг нь бол маш давуу талтай байдаг. Bar the World Mongolia.